Орхиломын хувьд гоо сайхан сайн сайхан байхаас гадна байгалийн гаралтай шинжлэх ухааны үндэслэлтэй бүтээгдэхүүнээс эхэлдэг гэдэгт бид итгэдэг. Орхиломын бүтээгдэхүүн боловсруулах философи нь мэрэгчлэнүүдний боловсруулсан үр дүнтэй аюулгүй хариуцлагын зарчимд нийцсэн дэлхийн аюулгүй байдлын хамгийн хатуу стандартыг хангасан бүтээгдэхүүнийг хэрэглэгчдэд хүргэхэд оршин. Бүтээгдэхүүний орц найрлагад ашигласан бүх хандыг байгалийн их үүсрээс гаргаж авдаг бөгөөд бидний хэрэглэж буй орц бүр чанар, аюулгүй байдал, гарал үүслийг үнэлдэг байгаль орчин, ёс зүйн нарийн шалгалт нь хамрагддаг. Манай бүтээгдэхүүн дагуулагддаг гоожуулагч хэсгүүд нь бөөсний ёс, жимсний үр, чөдүүн жимсний ёс зэрэг байгалийн гаралтай байдаг. Мөн далайд хор хөндөл өвчрүүлдэггүйгээрээ онцлог юм. Бидний гаралтай орхиломын эрүүл мэнд гоо сайхны олон төрлийн бүтээгдэхүүнийг дараах 7 төрлөөр танилцуулж байна. Харьс арчилгаа, wellness, эфирийн тос, нүүрний бодаг, үнэртэн, үс ба биеийн арчилгааны бүтээгдэхүүн ба аксессуарууд. Одоо орхиломын wellness болон Novage Plus цовруудын талаар танилцуулъя. Эдгээр брендийн бүтээгдэхүүн нь таны гоо сайхан болон эрүүл мэндийг дэмжихэд зориулагдсан. Орхиломын wellness бол таны эрүүл ба тэнцвэртэй амьдралын хэм маягийн хүчит юм. Шинжлэх ухааны хамгийн сүүлийн үеийн судалгааны дагуу сонгогдсон ашигтай орц найрлагуудтай эрүүл мэндэд тустай нь батлагдсан тэжээлэг хоол хүнс багтсан болно. Харин Novage Plus бол манай урдаа байдаг хөшөлтийн эсрэг үйлчлэгдээ арьс арчилгаа бөгөөд олон талд идэвх найрлагынхаа ачаар арьсны хэрэгцээ бүрт хүрч үйлчлдэг. Novage Plus бүтээгдэхүүний иж бүрдлүүд нь шинжлэх ухааны сорилоор батлагдсан гайхалтай үр дүнг богино хугацаанд үзүүлдэг. Манай wellness болон Novage Plus бүтээгдэхүүнийг яагаад хэрэглэх болон бусдад танилцуулж ярих гол гурван шалтгааныг хуваалцъя. Wellness ба Novage Plus байгалаас урам авч шинжлэх ухаанаар бүтээгдсэн гайхалтай үр дүнтэй манай уртаа байдаг гол бүтээгдэхүүн юм. Wellness-ийн бүтээгдэхүүн таны хоол тэжээлийн хэрэгцээг хангах ба хэрвээ та жингээ хайхад тусламж хэрэгтэй байгаад жингийн хяналтын тэжээлэг коктейл, эрүүл мэндэд тустай снэк, таны эрүүл мэндийг дэмжих зориулсан wellness pack, мөн дараа хүнсний нэмэлт тэжээлүүдийг ч санал болгодог. Novage Plus арьс арчилгаа нь таны арьсны хэрэгцээ болоод тулгарсан асуудал тохирсон үйлчлэгээр хангадаг ба онцгой шийдлийг танд санал болгодог юм. Бүтээгдэхүүн бүрийн найрлагдах олон талт идэвхт орцууд нь хамгийн сайн үр дүнд хүрэхийн тулд харилцан уялдаатай ажилдаг. Novage Plus Bioactivating Skin Care арьсан зөөлн нөлөө үзүүлэх замаар ердөө 2-7 оны хугацаанд шинжлэх ухааны сорилоор батлагдсан үр дүнг үзүүлнэ. Бүтээгдэхүүнийг шат дараалалаар нь буюу цогц арчилгаагаар хэрэглэх нь дангаар нь хэрэглэснээс 7 дахин илүү үр дүнтэй. Novage Plus нь арьсан тулгарсан үндсэн асуудлууд чиглэсэн төгс шийдэл. Хэрв танд гүн үрчлээ хөшөлтийн шинж тэмдэг үүссэн бол Novage Plus Wrinkle Smooth. Уян хатан байдал алдагдсан үндсэн бол Novage Lift Firm. Хэд нөсөөчлөлт үүссэн бол Novage Bright Intense. Хөшөлтөөс үүссэн нөсөө толб гарч ирсэн бол Novage Blemish Age Defy. Арьстан хит мэдрэг болсон бол Novage Skin Relief. Анжис сулрсан бол Novage Time Restore болон гişүүдийн арьсан зориулсан Novage Mini хэрэглээрээ. Бүтээгдэхүүнийг дангаар нь хэрэглэснээс илүүтэйгээр иж бүрдлийн хэрэглэхийн танд илүү өндөр үр дүн өгөх болно. Эсвэл Novage Plus бүтээгдэхүүнийн нэг бүрийг цувралын бусад бүтээгдэхүүнд хам туслуулж хэрэглэснээр бүрэн хүч чадлаараа үйлчилж эхэлдэг. Бүтээгдэхүүнүүд нь бие биенийхээ үр нөлөөг өгдөг бөгөөд бүтээгдэхүүнийг дангаар нь авахын оронд иж бүрдлэр нь авсан тохиолдолд илүү хэмнэлтэй байх болно. Иж бүрэн ашиглахыг санал болгосноор та бизнесийн зорилготой хүрч чадна. Удаан хугацааны туршид худалдан авалт хийх үнэн хэрэглэгчтэй болох туслахаас гадна орхиломын тавтай морилт хэлбэрт хамрагдах бослыг анхаа туслана. Мөн шин цол төргүүн хөрөх урамшуулал авах амжилттай шигтар өгсгөд туслах 20% илүү бал бонусыг авах болно. Иж бүрэн ажиллагааг хэрэглэж давуу талуудыг нь өөрийн бидээр мэдрэх нь үнийг санал болгох хамгийн сайн арга билээ. Мөн таны хэрэгцээнд нийцэх оновчтой бүтээгдэхүүнийг сонгохын тулд та wellness асууж болон Novage Plus онлайн арьс онцлогийг хэрэглэж тохирсон бүтээгдэхүүний ээж бүрдлээ өнөөдрийн доторл захиалах боломжтой. Манай бүтээгдэхүүнийг хэрэглэж үзсний дараа бид танд дараах зүйлсийг заах болно. Өөрийн туршлага дээр тулгуурлан бүтээгдэхүүний түүхийг хэрхэн бүтээх. Бүтээгдэхүүнийг хэрэглэж үзсэн туршлага түүхийг найзуудтайгаа хуваалцах, хэрэглээний хідэн зөвлөгөө өгөх, захиалга хийхээ санал болгох, мөн орлого олж эхлэх. Танд амжилт хүсье.